та өөрт ойр байрлах гэрийн бөөрний хэмжээтэй тэгш гадаргууг сонгож таниулснаар таны өмнө өргөө цагаан гэр сүндэрлэх болно. За ингээд хамтдаа орцгоё. Монгол гэр нь үн, тоон, хан, хаалга, багна гэсэн үндсэн хэсгээс бүрддэг. Монгол гэр бол томох, ширэх, жинтайни татоэр нара, тообу ни атару. Дай ёкозуна хакхоу но тэйтаку но тоо но Чингис хан ва Монгол тэйкоку о кимэ. On the throne is depicted Genghis Khan, the great Mongol leader who established the Mongol Empire. The head of mighty Zibad is engraved.